TV'nin үзүүлж байна. Хагт харуулсан. Өйтөр гоник. Хүлээлт. Хүсэл мөрөөдөл. Хүний амьдрал. Халуун тэврэл Элэг бүтэн гэр бүл Эргээр уулзах хүч Гэр дүүр аз жаргал Тэврэл бүр халуун Хайр хаан Тэн тэн амьдрал оршид Тавилав нэвтрүүлэг Сүлдэд багны дэр гэдэг ширхэг энэ хүү чулуунаас Сүхбаатарын талбай хүртэл их орон минь бий. Сая ардын этгээл багтсан сүхийн их талбайгаас тэртээг хөлийн багны хүртэл инхри нутаг минь бий хэмээн Монгол Улсын соёлын гайц сэтгэлтэн ардын уран зохиолч төрийн шагналт Пунцгийн Бадарч их орны хилээс шүлэгтэй сэрүүлэм бичсэн байдаг. Өглөөний нарнаас үдшийн бүрий болтод торгон хөлийн хадаршгүй дархан байдал тусгаар тогтнолын төлөө цаг наргүй ажиллаж байдаг хүмүүс бол хэлчэд юм. Монгол хүн бүрийн үнэт шүтэн болсон Эх орныхоо төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж агаад гайны амралтандаа гарсан Ахмад хилчний захидлыг бид энэ удаад онцолж байна. Хилчэд нэг нэ орхитгүй гэдэг гайны амралтандаа гарсан Ахмад хилчнийхээ хүсэл мөрөөдлийг биелүүлэхээр хил хамаалах ерөнхий газар болон хилийн ТИК 257-р ангийн хамт олон энэ удаагийн дугаар дээр хамтран ажиллаж байгааг дуулахад таатай байна. Нэвтрүүлгийн оролцогч Ахмад хилчнтэйгээ уулзахаар ТВ-ийн амьдлын талын нэвтрүүлгийн уран бүтээлчд бид Хөвсгөл аймгийн Улаан уулсмын тунгадахгүй зарх болно. Бидэнтэй зүг байгаарай ТВ8. Алтан шаргал өнгөөр гойсон намрын урт өдрүүдтэй хамт тавлын нэвтрүүлгийн 64 дахь дугаараа бэлтгэхээр эх орны минь хоймирт орших Хөвсгөл аймгийн Улаан уул сум руу анх удаагаа очихоор болсон нь энэ билээ. Эдэр залуу насандаа эх орныхон төлөө хоёргүй сэтгэлээр зүтгэж байгаад дарахтын цэнхэр хотгорт суурьшсан эгэл хилчнийхэн хүсэлтийг биелүүлэх их үйлсэд нэгдсэн мөрдөс нэгт нөхтөн Уран бүтээлчд биднийг өгтөн авлаа. Баг хамт олон бидний зорьсон газар болох Улаан уул сум хүртэл зам бартаа саад ихтэй учир Хөвсгөл аймагт байрлах хилийн ТИК 257-р ангиас бидэнд унаа болон баг гаргаж өгсөн тул өглөөний ургах нартай уралдан их аялалдаан үргэлжлэн гарсан юм аа. Тавлын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаарын оролцогч Ахмад Хилчин Батхуйг нь Хөвсгөл аймагт хилийн ТИК 257-р ангийн ТИК 298-р салбарт 25 жил ажиллаж байгаад Гавьяаны амралтанд гарсан байна. 1993 онд байгуулагдсан тус салбарын хамт олон ажил хөдөлмөр амжилтаараа бусдынхаа тэргүүлэн 2004, 2008, 2011, 2020 онуудад тэргүүний хамт олноор шалгарч байсан байна. Бэлтгэл ахлагч Галбадрах хогтой Батхуйг маань 2007 онд харуулын дараа гарах томлогд ирж ажиллаж байгаа. 2011 оноос механик жолоочор ажиллаж байгаад 2014 онд Цэргэн дэдгүрт суусмаа. За мөн тэгээд энэ орнотөг сумнда одоо ороо ажиллаж амьдарч байгаа. Ахмад Хилчин гэдгээрээ хамт олонтойгоо мөнхийн үйлдэл холбоотой ир зөвлөгөө туслалцаа өг. За шинээр томилогдчихж байгаа залуучуудтай мөн үлгэр дуурай сургамж өгөх маргаар ингэж мөнхийн үйлдэл холбоотой ажиллаж байгаа. Ахмад Хилчин маань одоо танахтай ойрхон уу гэр өрнө юм. За одоо энэ сумын төвд байрлаж байгаа эндээс нэг 500 метрт байрлаж байгаа. Ахмад Хилчинтэйгээ одоо тун удахгүй очиж уулзхална. Тэгээд энэ дээр бас та бүхэн маань газарчлаад явж өгч болох бах тий. Аа болно.
Онгон дагшин байглан тэр жигт нь хадгалж чадсан улаан уул сумын байгалийн үцгэлэн харсан хэний ч сэтгэл огшиж эх орноороо бахархах сэтгэл төрх нь гайхалтай. Энэ л сайхан хангаад ажил амьдралан холбсон Ахмад Хилчинтэй уулзах цаг инхүү боллоо. За би өөрөө болохоор Дорногов аймгийн Саншин сум 88 онд зэрэгт яваа тэгээд зэргийн албаа дуусгаад тэгэл Дорногов аймаг дээр ер нь ажилласан да. Тэндээ ажиллаж байгаа 96 онд хэлийн зэрэг төрөө орсон. Тэгээд Дорногов олоо атрад очиад Харинжин Нэмаранда гэдэг орондоотой анх уулзчихсан. Тэгэд би шууд тэндээ үлдчихсэн шүү дээ. Бүтэн нэг сар застаа дээр гэр орноо нүдгээгөө. Тэгээд тэнд анх амдэрлээ эхэлж яжил. Тэгэл заставын жолоочор ороод сарын дараа нэг сард гэр бүлээ авчиж шүү дээ. Том охин маань гарцсан. Тэгэл нөгөөд очижсэн. Тэгэл тэндээс амдэрлээ эхэлсэн хилчин гэдэг юугаар овгуулж эхэлсэн дээ. Тэрэндээ их бахархаж явдгийн ахна. Тэгэхээр бас гой нутгаас ажил амьдралын гаргаа эхэлсэн байхан шүү дээ тий. Цэргийн албанд ажиллаж жагаад гэргийтгээ танилцсан уу? Уу 93 онд 92 онд тэр анх танилцаад 93 онд айлгаар болж ирсэн. Говийн залуу хотын бүсгүй баяр яаж яваад энэ сайхан нутагт ирээд суршиж юу? Айн их төвхтэй би 1996 оноос хилийн зэргээр явж байгаа 2005 онд газрынхаа болол суучнд би өргөдөл өгчээсэн. Ханга үзмээр ээ наа сайхан. Говийн ханга үзмээр. Тэгээ тэр үсэлтийн минь үлээж яваад 2005 онд Хэнти юм уу Хөвсөл аймгийн аль нэгэнд л явах юм байна гэсэн. Би Монголын шилсээр Хөвсгөлд явъя л гэж хэлсэн. Тэгээ шууд томилогдоод энд 4-р стоо гэж хэлсэн манай энэ стоо. Энэ стоороо шууд өгчээсэн да. Хилчин гэдгээрээ өргөлж омогшиж бахархаж явдаг юм уу гэдгийг би таны цагтл дээрээс харж байла. Тэгэхээр та бид нар чинь хилчин гэдэг утгаараа маш сайхан байдаг. Энэгээр бахархаж явдаг. Ер нь тэгээд хилээ мань авж яхаа сайхан мэд. Хамгийн жаргалтай юм тарил байд. Хилийн зөрчлөгөө тайван хилээ мань авж яхаа. Бид нар чинь 15 оноогоор явцдаг. За гэрээсээ юу? Тэгээд энэ Орос улбаны ус хил дагаа явна. Дандаа тайга уул модон дундуур явна. Шаур намаг бороо. Тэр болгоноор чандрахгүй л явж яаж тэгэл. Цэргийн амьдрал хүнийг их гоё төлөвшүүлдэг юм. Тэрэнд нь маш сайхан бахархаж явдсан шүү дээ би бол. Залуугаасаа эхлээл явцсан болох төр. Тэтгэртэй харсан ч гэсэн ер нь хилийн алба өгүүлнэ. Өгүүлнэ. Одоо заримдаа хамт явгийн энтер гэдэг юм бид нар чи. Морин дэлдээ нэг 15 хоног яваад ирэх. Би өнгөрөөл. Модон дотор унтаад явах. Ачин цаа, хээрийн цаа хоол идчихв. Ахмад Хилчин Батхуйг ээжтэй хүн сайхан юм а гэдэг үгийг хань алтан зулаасан сонссон түүний зүрхэнд гүн тусжээ. Учир нь түүний нэгэн насны хань алтан зул төрсөн ээжээсээ холдоод хагас 100 жилиг үдсэн харамсалтай тавлантай нэгэн. Энэ одоо энэ юу ээж нь их сургалдаг байсан би ээж нь алах гэж. Тэгээ тэр бол хэлсэн бэ та. За ер нь тэгээд нөгөө хитчэн үн чинь бас цаг зав гарддаг юм байна. Заримдаа ийш дээшээ нөгөө сүлжээ холбоо барихад хэцүү байдаг. Жигээ хэрнэц? Аа ярин бодлоо өшрөн залуу байхдаа ч ээжтэй үн сайхан энтер гэж лэгжил байдаг. Тэгээд уг нь ээж маань амьд байдаг л байхдаа л гэж их ярьдаг байсан. Хүн ихтэй үн гэдэг чинь жаргалтай байдаг гэдэг утгаар нь ерэн ч тэгээд нэг элэвгүтэн болгочих юмсан, харуулчих юмсан тийм ээ. Өгсөн настай ч ямар ч юмсан. Одоо нэг дал гарцсан байдаг болов гэж боддгий шүү дээ. Үйлэн дуран өгөнд цэцэн дөргөн шуурхай заставын хар нүдэн бүсгүйчүүдийн дунд лавлах нэрээр алдаршсан хөнгөн шингэн цангинсан дутаа энэ бүсгүйг алтан гэрлийн алтан зул гэдэг. Тэрээр нөхөр Батхуйгтайгаан хамтын амьдралаа эхлээд 20 гаруй жил болжээ. Эргэх орчлон ээлжлэг тавилангийн жамаар тэд хорвоог чимэх хоёр сайхан охинтой тэдний үргэлжлэл болсон хоёр зээтэй болж хэдийнэ өвөө эмээ болцгоосон байна. Танаддаг их үзэсгэлэнтэй сайхан
тий. Тэг юм. Тэ бахгүй бах нэг аргагүй нөө Монголын шив. Монголын шив цаар эн чин дарахтын зинхэр атдаг шүү дээ. Гэвч манай хувьд хотын бүс үгсэн тий. Тий, уул нотынх байсан. Хотынх Улаанбаатар хотын Яармгийнх. Тэгэл нөгөө бүсгөөгөн цагаан зэр хоёр нутгаг гэдэг үсттэй. Тэгэл хэлийн цэргийн хүн дагаал одоо Монгол улсынхаа өмнөд хэлээс хойд хэл хүртэл явуулаа та. Тэгээ одоо заримдаа болохоор Дорногоёх олчтийн одоо бол би өөрийгөө Хөвсгөл аймгийн Улаан улс хүмүүс хүн л гэж боддог. Тийм би бол хэлчин хүний гэргийн олснороо айгу бахархдаг. Ер нь хэлийн цэргээрээ их бахархдаг. Тийм хэлийн цэрэг айгу сайхан. Бид нар ч одоо Монгол улсын ястаа нэг 21 айм 330 сум танилттай шүү дээ. Ер нь Монгол улсын хэл дээр өөр гүйцэтгэж байгаа энэ сайхан хэлийн хэлчин хүний гэргийн байна гэдэг бол зүгээр л нэр төрийн иргэм да. Өсгөөгөөний тийм бас л нэг бахархал. Яг хөө эмэгтэй хүний хувьд бол хэлчин хүний гэргийн байна гэд алдах юм ихтэй. Мэдээж тэр хүн мэрэгжил боловсралтай байсан ч гэсэн ингээл дандаа хөдөөгөр явна. Тэрийг ашиглах боломжгүй болно. Тэгэл бас нэг гоё сайхан тийм умурт нь ер нь юм болгоно хайж ижил хэлийн цэргийн хүний гэргийн болно шүү дээ. Тэгтээ сайхаа сайхан сайхан олон сайхан хамт олон ер нь тийм манай хэлийн цэргийн чиг нэг гэр бүл шиг байдсан шүү дээ. Тий, хаан ч байсан. Бид нарийнх олон застав, төдөөний застав, сумын төв дээрх застав олон газар ажиллаж байла. Бүгдийн өөрийнхөө гэр хөдөл гэж боддгоо. Хизээч би биенийг мартдгаа. Тэгэхээр сайхан юм аа. Хичээ маань хойд хөөхт нас нь Улаанбаатар хотод өнгөрсөн. Улаанбаатар хотод өнгөрсөн. Улаанбаатар хотод Ярамгийн дэнжид өнгөрсөн да. Ярамгийн дэнжид 41-р сургууль. Одоо тэр үед ажилчны өрийн гэдэс ажилчны өрийн 41-р сургуулийг төгсөж байсан. Би чинь орос хэлний багшаар бас суралцчихил. Эхэлж байлаа. Тийм тэгэл орос хэлний багш болохоос илүү нөхөр хэрэгтэй гэл нөхрөө дагаад явцсан төнөлтэй тийм хэл рүү орцсон. Тэгэл нөгөө хөдөөгийн застав дандаа цэрэгтэй застав тогооч ариун цэрийн зааварлагч тийм тэгэл холбоочин одоо хийгээгүй ажил аахгүй тийм л ажлууд хийжсэн тийм. Тэгэл нөгөө цэргүүд халагдсны дараа цагийн мана зана заставын жижигээр ерөөсө үр хийж байгаагүй ажил байхгүй тийм л ажил хийж бас ойдлчнаар ерөөсө ажиллаж үзээгөө. Тэгээ би боддیں۔ маань хилчин хүний гэргийг болохоо мэдсэн бол нэг хайхтар олон мэрэгжил зэрэгжил эзэмшээд авах шаардлагагүй айгүй сайхан тогоочийн дамжинд явчихлаа яаж гэсэн. Би анх нөхөртэйгээс авах дараасаа хоолч хийж чаддаг байсан. Тэгэл энэ хилийн зэрэгт очиад ер нь хилийн зэрэг намайг амьдралд сургасан гэх юм уу да. Амьдралд сургасан. Тий, хилийн зэрэг намайг амьдралд сургасан. Хүүхдүүдийн маань бага нас. Тэгэхээр аав ээж хоёроо дагаал хилийн зэрэг. Тий, миний хоёр охин хоёулаа хилийн зэрэгт өссөн. Ер нь сургуульд ортлоо. Тий. Тэгээд хилийн зэрэгийн хүүхдүүд яаж өссдөг гэдлээ тэр шиг л өссөн. Цэрэг агаа нарыг дагаал нэг цэргийн пиромон дээр оройн тоонд гүгэл өглөө цэрэг агаа нартай хамт өглөөний тоон жигсаал. Тий. Цэргийн хооланд хамт хооллол. Тэгэл юу хэс ямар санд манай баг охин жижүүрээ машин гэж хэлдэрж байсан. Ер нь цэстав хүүхдүүд голцдог гэдэг бах уу. Тийм тэгээд хаяа охтууд маань хүүхэд насаа дурсаж ярихад тэр цэстав дөнгөрөөсөн хүүхэд насаа үнхээр бахархалтай ярьдэн шттэ. Үнхээр гоё гэл. Тэр цэстав тэгжээс энэ цэстав тэгжээсэн тэр ах тэгжээсэн гэл. Аавыгаан эрт алдсан ч өвөө эмээ авгах нарынхан хайранд омбож эрх таних өссөн тэрээр нас явж намб суухын хэрээр ээжийнхэн тухай бодох нь олон та болжээ. Хаа нэгтээ байдаг бол гарыг нь бүлээн байхад нь ганцхан удаа атгахсан гих хүсэл түүнийг шаналгасаар л. Эхчэн маань хувьд ижидтэйгээ их олон жил уулзаагүй гэсэн. Ер нь ээж өхөө хоёрын төрөгцсөн амьдралын эхлэл хизээ хаан тавигдуу яг юунаас болоод энэ олон жил бибинийг тэгээ уулзаж чадлгүй ардаа одов энэ олон жилиг төрсний гэрчлэгэн дээр аав алтан гэрэл гэж төвшингийн алтан гэрэл аавыг ол би сайн мэдлээ ама намаг сүхтэй хат өнгөрсөн. Тэгээд шарал дөрж намжилмаа гэж нэг хүний нэр байдин тэр болохоор ээж гэж хүчээстэй байдаг. Тэгээд би тэр хүнийг яг ухаан орсон цагаас маш өсө үзэж харж байгаагүй. Тэг ер нь л амьдралдаа би ээж гэдэг хүнтэйг уулзаж үзээгөл хүн байхгүй юу. Би өвөө мэдэрсэн. Зөвөр өвөө эмээгийнхээ ярианаас тухайн цаг үеийг би өөрөө мэдхгүй болохоор мэдээж хүн болгоны бас тохоо үед хандлага харьцаанаас болсон байж болно. Өвөө эмээ хоёр мань болохоор ээж чинь чамайг 2 сартаа авта автач орхиод явсан л гэдэй. Тэгэл тэр халах голын сангийн ажгаас аам нь бас нэг өнгөрхөөс өмнө их баахад ярьж ирсэн. 2 сартаа охиноо тэрэд витамтас сүтээ онгоцон суужсэн гэдэг.
Тийм нэг тий одоо намаа хаалтал хохом нь орилоод айгүй хэцээсэн. Тэгээд онгоцон таарсан нэг хүн яагаад яасан юм гэж асуусан юм шиг байна л да. Тэгэл ингээд итгээр ээжгээ олсоод өхнөө өргүүлч гэсэн өгч чадаагүй гэж тэр намаг аав гэж хэр тавцсан. Өгсөн. Тэгвөө юм хоёр маань намаг өсгсөн. Үнэхээр хайр дөөр өссөн би. Хайр оо авч болох тийм хөхтнаас бүх хад жаргал тэр хоёр хүнээс авсан. Тэгэх жаргалтай өссөн. Нэг ээжээр бол дутаагүй. Гэхдээ бодогддог л байсан л та. Аав ээж нь тань хайр Өвөө эм хоёр манай гэсэн тий. Манай өвөө эм хоёр гэсэн. Манай эмэг даваагийн норчмаа гэдэг гэсэн. Тохоо үед ярамгата бол яг ногоо норчмаа гэдэг суута дамчин юм байсан. Тэгэн дамчин гэж нэрлэдэн тий. Нөгөө орс төлгөрөөс юм аваад тэгэл тэрийг их хөөрхөн сэргэлэн зарчдаг. Би бодд юм эмээ мань яг цаг уу олоогүй төрцөн байсан юм уу? Одоогор бол айгүй мундаг бизнесмен юм байсан байх л гэж бод тий. Өвөө мань болохоор насаараа аршины үлдэрийн нэгдэлтэй. Шевроны үлдэр гэж ясан. Тэнд ер нь тагаал гэрийн ажилчнаас өгсөлөл дараг цэрэг энэ төр явсан юм шиг тэтгэртэй гарсан тийм бурлаасан. Шад үн төвшин гэж юм басан. Таны аав эрт өнгөрсөн. Таны аавын дараа таны өсөжүүлсэн өвөө юм ээ. Мөн л удаагүй өнгөрсөн байх шүү дээ. Тэгэхээр та хин дээр манай аавын дүү өсгсөн юм бэ? Миний аавын дүү төвшингийн би биш гэж хүмүүс байдагсан л та. Тийм. Тэр хүн бол өвөө эмээ хоёртай маань намайг бас өсгөлдсөн. Тийм сайхан ах маань өрөө насаараа гэр бүлтэй болоог л дээ. 2007 онд өнгөрсөн. Тэгээ хайртай бүхнээ бүгд энэ Улаанбаатарын тэр нарангийн гэр тавиачаа тавьсан баг хэцүүлээ тийм гэхтээ яах вэ? Тэр олсоо та цавсан. Тийм их хайр юу миний амьдрал даяа тиймд ингэдэг намайг тэтгээд тижээгээд тэрүүгээр би амьдрал одоо их тийм урам зоригтай их тийм сэтгэлийн хаттай амьдсэн л гэж боддог шүү дээ. Тийм. Хүнтэй суугаад ээж болох та яста бодогдож эхэлдэй байваа. Эхлээд би ээж гэдэг хүнийг юу гэж боддог байсан юм уу? Намайг хаяад явсан. Ер нь л баг надад хэрэггүй хүн. Эхэл муу хүн гэж боддог байсан юм шиг байгаа юм. Тийм. Тэгэд өөрөө ээж болохоор хөөхөдөө бүсгүй хүн. Амьдрал юм чинь ямар ч байсан бэлээ. Хэцүү ч байсан байгаа биз. Тэгэл тийм өөрийнхөө одоо нэг тийм хүн хөөхт өөрөө хөөхтэй болохоор бас хүнийг нэг тийм арай л нинжин сэтгэлтэй болд юм да. Ер нь эмэгтэй хүн төрхийн хорон дээр ихтэй жихан тухай их боддог. Ээж гүндэг хүнээ их илүү хайрладаг гэж бүсгүйчүүд маань ярьдаг шүү дээ тий. Тийм тэгээд нэг хөөхтэй харахад яг тийм мэдрэх орж ирд юм байлээ. Ээж гэдэг хүнийг ястаа яг бид лав одоо том охин анхаарал өгөхтэй ээж мань байсан бол гэж бодчихлаа. Та ээж гэдэг үгийг ер нь хэлчихсэн үү? За баг хэлж байгаагүй дэ. Манай хадам ээж их сайхан өгш мэт л та. Тийм мэдээж ээжигээ ээж хэлгүүл яг хөө. Гэхдээ би ер нь тасаараа ээж гэдэг үгнээс зайлсхийд өгсөн. Та өөрөө ч юм уу тэрийг тийм үгээр ордуулад яаж ийгээд хэлэхгүй байхаас ингэж боддог гэсэн. Тэр бол одоо нөгөө таны амьдралын төвхтэй холбоотой байх. Тийм байх. Тийм л байсан баг ер нь. Ээжтэй хүн сайхан юм а гэдэг үгийг хэлжсэн гэж байна. Тань та яа ханда. Тэгэд ер нь яг яад ээжийг хайх вэ? Хүүхд тахта бол үүлэг үүж байгаа. Гол шалтгаан. Нөгөө тэгэл нөгөө хүү юм чинь хүн болгонд нөгөө эхэлсэн цэг гэж яд чинь би тэр хүнээс улбатаа тэр хүнээс ургаж гарсан. Тэр хүнээс минь тэр хүн миний надад амьдрал бэлгэсэн болохоор бас ямар хүн байд юм бол харчихсан. Гэхдээ нөгөө залуу байхад омглон явход гэдэг юм уу нэг их бодогдгол байсан та. Тэг хүн чинь жоохон нас ахаад ирэхээр жоохон уйхан болд юм уу? Тэг юм болгоныг тэгж нэг уучлангүй өршөөнгүй талаасаа хараад ер нь нэг ээжтэйгээ уулзаад үцхийнсэн гэж бодогдол байдаг болсон байна. Ээжтэйгээ нэг уулзмар л байんだ. Хамгийн гол. Тэгээд нэг ээжээгээс дуудах юмсан. Тэр ээжтэй хүн сайхан юм а гэж хэлдэг төрөнд үрдсэн шүү дээ. Тэгээд тэр чинь тийм их гоо. Миний хань их олоо л аль та. 9 хүүхдтэй байлин 7-р хайлын хүүгээсээ бол бага нь. Тэгээд тэр үед намайг анх айл болж явах үед аа вэж. Тэгэл тэр чинь тэр 9 хүүхдийн хань нэжил өөр хүүхдтэй гэд тэр дөрөн хүмүүс цуглардаг. Цагаан сараар. Тийм тэгээд юу хийхэд ингээд ороод юу хийхэд тэр дотор би ганцаараа юм шиг санагдаад гэсэн юм байна. Тийм хонгод тэгээд эмзэг болчихдог байхгүй. Тэгэхдээ
чи ер нь нэг тиймэрхүү үед их санагддаг шүү. Ап пейж тавьсан ч болсон шүү. Баярлалаа. Ээж эхнийхтэй дүүнэр байгалах та. Таны ээж дахиад амьдрал зохиосон л байгаа. Байгаах уу? Тийм ба. Тэгэхдээ ер нь ингээд тэр хөл бүрэн бүтэн байхстай. Ах дүүнэр нэг дор хүсэх хэвээр. Тэгчээд тэдэн би нэг гэсэн сэтгэлтэй болдог. Юу юм бэ? Тэр манай над тэцэх нэгтэй нэг дүү байнал дээрхтэй дүү. Тийм бид нар хаа явцсаар ярддаг. Надтай уцсаар ярддаг ер нь нэлээ ярина шүү. А тэр хүн дэр цаана аяга олоо ахчтай. Тэд нэр тэгэл ордод нь байдаг байхгүй. Тэгэхэр гэр бүл салж болохгүй гоц. Тий? Нэг байж ижил тэд нар чинь бие биенийхээ төлөө амьдрна. Бие биенийхээ төлөө сэтгэн бие биенийгээ гэсэн сэтгэлтэй байдаг юм байна. Гэж би боддیں۔ Бас нөгөө өөнтөгцэн штэ. Танд эхнэхтэй олон дүүнэр гарчрал та яах вэ? Сайхан л байгаах та тий. Гэдэг сайхан л байх хэлгүүдэ бодвол. Би ер нь дүүтэй байж үзээг байж байгаа л да. Тэр нэг дүүтэй сон гоё юм байл тий. Игчээ гэл ороод ирэхээр юу вэ гэж бодогт бол гоё чинь шиг санагдал штэ. Ави мөнгөн хазарын 8 цэнгүүн таван дээр Азийн алмалхийн 81 шагаан дээр алийхан салгыг хөл тэнцэнүүд дээр ангирийн хоёр дэгдээ 60 цэнг нуран дээр тосоо дотор чимэг тунгалган бичин би. Эмээ надаа зааж өгдөг байсан 3 шүлэг. Бүх тийм. Өвөө надаа баахан дуу зааж өгдөг байсан. Ава би өнөөдөр алтанда уулаада ээж ээ би өнөөдөр эвдэнда уулаада. Оо ямар мандаг юм бэ? Яасан ч гангаа охин ямар ч мандаг хөөхт энэ тий. Хэлийн зэнгэн манай байшин барьж өгдөг байсан. Тэгээд бид нар хөдөө хашаанда хөдөөний гэрте амьдэрдэг байсан. Тэгээд байшин дуусгаад өвөө хот явцсан байсан. Тэгээд эмээ нэ бид гурав байшинтаа орсон. Оо энэ арийн байшин өвөгч ангийнхан барьж өгсөн юм уу тий? Барихтан тусалсан тий? Аха барих тус өвөө дээврийн байшин барихт өвөө гараа зүстэн байсан. Хэрвээ эмээгийнх нь ээж нь үдчүүл чи юу ч хэлхийг хүсдэг юм. Эмээгийн ээж нь байгаад би эмээд басгүй сайхан л ахах. Таны үжиг олохын тулд таны өгөх мэдээлэл бидэнд маш чухал. Тэгэхээр бас ээжийнхэн талаар мэдчихэж байгаа мэдээллүүдээ бидэнтэй хуваалцах болох уу? Одоо ээжийнхээ талаар мэдчихэж байгаа мэдээлэл гэж том баг. Гэхдээ яа манай ээж шарал дурж амжилмаа гэдэг юм шиг байгаа юм. Та ээжтэй гомддог уу? Үгүй. Одоо гомддог. Яг тэгэл хүний л амьдрал шүү дээ. Тэр хүн тийм шалтаг шалтгаан байсан юм байгаа. Жаргалтай амьдрсан бол боллоо л да. Гэхдээ бүхэл бүтэн үр хөвгтийнхээ амьдрал гэх юм уу тэр хүний өсөх насны аз жаргал тийм ямар сольж авсан амьдралын чэжм жаргалтай амьдрсан болол гэж боддоо шүү дээ. Жохон хатоохон дэлчих шиг боллоо те. За баярлалаа гэж. Баяртай. За баярлалаа. Хилчин хүний гэргий байна гэдэг хэн бүхний хүсээд байх тавлан биш. Хэрвээ хилчнэг хүний гэргий болсон бол эмэгтэй хүн гэдэг өөрөө хүсэл мөрөөдлөг бол хайж одоо хилчин эх орон хоёрыг бол хамтд нь халамжлах хүндэт үүргийг бол хүлээдэг байгаа маа. Ингээд Ахмад хилчин Батхойг өөрийн насаараа дагаж ханилж байсан ханийхаа хүсэл мөрөөдлөг биелүүлэхэд бол ТВ-ийн амтлал эзэн 50 нэвтрүүлгийн баг хамт олон бидэнд бол хандсан байгаа маа. Тэгээд нэвтрүүлгийн оролцогч Ахмад хилчин Батхойг болон түүний гэргий Алтан зол эгч нараас бид нар бол тодорхой мэдээллүүдийг авлаа. Ингээд бидэнтэй цаг байгаа ТВ-нэ. Өнчирч хоцорсон бүсгүйн хүсэлтийг биелүүлэхээр баг хамт олон бид баггүй ярилд гарлаа. Эрлийн явцад бид Сэлэнг аймгийн Мандал сумын Минжин хангаан 7 дугаар багийн засаг даргаар ажиллаж байгаад Гавьяаны амралтандаа гарсан Халзангийн Уланбаяр болон Тус сумын Зандорхон зочид буудлын хамт олонны тусламжийг авснаар эрлийн гол зорилго болсон Намжил маг олж чадсан юм. Намрын налгар өдрүүдэд эхэлсэн эрэл өвлийн эхэн сард өрдөнд хүрэхэд ойрцсан байлаа.
Хэл хэлчин хоёрог хамтдан халамжилж байсан ханийнхаа 49 жилийн хүсэл мөрөөдлийг биелүүлэх гэж Ахмад хэлчин Батхойг олоо бидэнд анхлан захаа бичсэн. Түүний хүсэлтийн дагуу ТВ Нам телевизийн тавлын нэвтрүүлгийн баг хамт олон бид баггүй ирлээ эцэст түүний гэргий Алтан Цолын ээж Намжилмагийн сургийг бол гаргаж чадсан байгааг үзэгч та бүхэнд дуулгая. Түүний ээж Намжилмагийн хувьд Сэлэнг аймгийн Мандал суманд ажиллаж амьдарч байгаам. Ингээд ирлийнхаа талаарх мэдээллийг нэвтрүүлгийн оролцогч Алтан Цол ихчтэй дуулгахаар ТВ Нам телевизийн тавлын нэвтрүүлгийн орон бүтээлчд бид хоёртойгоо Хөвсгөл аймгийн Улаан Уул суманд хүрэлцэн ирээд байгаа нь энэ юм аа. Үзэгч та бүхэн тавлын нэвтрүүлгээ өргөжтүүлэн хүлээ авч үзээрэй. Бидэнтэй цуг байгаарай ТВ Нам. Монгол орны аялал жуулчлал нь голцсон болсон дарахтын Цэнхэр хотгорт жилийн дөрвөн улирлыг нэг дор үзнэ. Ийм онгон тагшин байгальтай сайхан нутагт суурьшсан нэвтрүүлгийн оролцогч нар бидний ямар мэдээтэй ирж байгааг тааж ядан хүлээ. За тавлын нэвтрүүлгийн баг хамт олон бид Хөвсгөл аймгийн Мөрөн хотоос гараад 25 км цасамлаар 150 км шороогоор яваад оролцож байгаа гэрт дахиад ирж байна. За энэ удаад бол бид нэвтрүүлгийн үр дүнгээ дулахаар бол ирж байна. Тэгээд зам харгуй бол өмнөх ирснийг бодвол нэлээ хүнд чанга байна. Тэгээд энэ удаагийн нэвтрүүлэг дээр мань хил хамаалах ерхий газар болон хилийн тик 257 дугаар ангил хамтран ажиллаж байгаа болохоор ингээд тал нэвтрүүлгийн баг хамт олон цагаан бүргэнээр л туваад байна да. За ингээд одохгүй үзэж та бүхнийхээ нэвтрүүлгийн оролцогч нартайгаа уулзолж ирлийнхаа талаарх мэдээллийг дуулахыг хэж бодож байна. Бидэнтэй цаг байгаарай. ТВ нэ. За сайн байна уу та? Дахиад уулзлаа. Сайн явж байна уу? Сайн явж байна. Сайн уу? Дахиад уулзлаа тий? За, эмийн наам уу? Бага. Эмийнтэй нэр уулзч болох хэдэлээ? За. Баггүй ирлийн үр дүнд таны эжигийн сургийг бол гаргаж чадсан байгааг дуулахад таатай байна. За, та бүхнийгээ өгсөн мэдээллийн дагуу нэлээ хугацааг зарцууллаа. Тэгээд таны эжи бол Шарв Жамц гэдэг хүнээр үүсэл. Шарв Жамц юм л. Жамц би буруу тогтцсон юм байна. Шарв Жамц гэдэг уугаар овголдог. Таны эж 1953 он төрсэн юм байна. Таны эж аар одоо Сэлэнг аймгийн 110 сумын Мандал тосгонд ажиллаж амьдарч байгаа гавийн амралтанда гарчихсан 53 оны үед одоо бас өдрөнд нэлээд амьдарч байгаа юм шиг байна. 67 68 өлчж байгаа юм уу да? Тийм байна. Бас сансны бацал цалахан хүн бит юм байна шүү дээ. Тийм байна. Ол сайхан мэдээд болсон баярлалаа. Би хөвшин хүн байх юм байна гэж бодсон. За та дээр ирэхэд манай эцэг нэгтэй дүү маань их олон ахトゥ нартай гэж ярьчихсан тий. Тийм. Та өөрө 7 нүтэ. Хөө ямар юм бэ? За. Энэ бол таны жигэн залуугийн зураг. За. Эхт нүд мүд найрлцсан юм уу? Та бол 7 нүтэ болж таарч байна. Тийм бай, сайхан усууд байт юм байна уу? Манайд бол царайлаг сайхан өхөн биш үү? Тэг гоё хүн биш үү? Тэг нүд хөмсг өсгөн. Энэ намаг жаахан бахад манай ээжийг хайлт харсан улсад ээж нь их сайхан хүн байсан ингээл тэгээд үний юм шүү. Одоо энэ өтөлсөн зургийнч гэсэн бас ано тойлоотой юм байна. Тэр нь одоо намаг мэдчихв үү? Санаж байгаа уу? Тэрийг бид нар мэдэхгүй байна. Яагаад гэвэл сорг гаргаад хамгийн түрүүнд баг хамт олон бид танд дуулах учиртай байгаа. За тэгээд таныг явъя очиад уулзъя гэвэл бид нар таныг аваад гэрт нь очино. За тэгээ явах юм уу? Одоо шууд уу? Хэрвээ та явахаар шийдвэл таныг манай баг хамт олон бид аваад Хөвсгөл аймгийн төв ороод цаашаа шууд Сэлэнг аймгийн 110 хот зорх болно. Тэгээд Явъя. Татахын. За тий. За. Сэсэнэ итгэмэргүй нэ. Ээж нь эсэм мэд энх тун хамдирж байгааг сонссон Алтан Зул баярлаж гомдох нь зэрэгцэн. Хар нялх байхад нь орхиод явсан гомдох хэдий ч бүлээн гарнаас нь атгах боломж байгаад нь тэр баярлна.
Эмээгээ ээжтэй нотож, эмээ ээжтэйгээ уулзахлахаар би хамт дагаж явж байгаа юм. Эмээгүй өвөөтэй унтаж чаддгүй би. Эмээтэйгээ унтдаг би. Я бол хомбо. Нэмэгийн сал хөлтөнд хэмэгээр эртлэг. Амдэрч чагараа. Аа. Аа. Хийх юм. Аа. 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 Хана бид нэг ихэд сайхан алган намар өдрөл үргэлжлэв. Сайхан бодо хан байна. Хана сайхан байлаа. Хатаад тэнгэр мод маяг орхол юм басна. Ингээл явхан даа. Сайн ч үгүй санагдаад. Хайр хаан. Тэн тэн амьдрал өрштөв. Тавлав нэвтрүүлэг. Эрлийн гол зорилго болсон намжилма. Төвний хүүхдүүд нэвтрүүлгийн оролцогч Алтанзул болон баг хамт олон бидний Сэлэнг аймгийн Мандал суманд ирснийг мдээгүй юм. Ээжийн эрүүл мэнд, тухайн гэр бүлийн гişүүд зан ариншин гээд судалж болох бүх зүйлийг мэдсэний үндсэн дээр бид намжилмагийн дунд охин Алтан Туяатай утсаар холбогдлоо. Тухайн үед дунд охин Алтан Туяагийн хувьд гэрийнхээ ойролцоо дэлгүүр орох гээд явсан байсан учраас дэлгүүрийн гадаа хүлээж байгаад уулзахаар болсон юм. Манай нэвтрүүлэгт хаяглан нэгэн цагтал ирсэн. Аа тэр нь бол одоо төрсэн ээжтэйгээ уулзах цаг ирсэн. Үй ямар сайн юм. Тэгвэл би одоо санаж байгаа алтан зул. Яг үнэ. Тэг би санаж байгаа би хүүхэдээс л та тийм аалман бидний бидэг байсан. Манай хамгийн том ихт ээжтэй хамт байжгаад манай хаал дээр 3 настайраад 18 настай яг хөө тэгээд би тэд автагаа тавлаа үлдсэн. Тэгээд аав их сайн ярьдаг байсан. Ер нь бол нөгөө нэг би бол айгүй сайн санаж байна. Дотроос хай бодтгүйлсэн. Хүний их хүн л шүү дээ. Ээж юм чи мэдээж дотроо тийм ингээд одоо өөрөө яг хуу настаа хүн жоохон чадал цансаа нь хүрэхгүй юм хүн би чинь энэ төр гэхгүй би болохоор яг нөгөө ээжиг жоохон сүлүүд би өвж болохоор эмлэг домлог гээд тэрэн дээр анхаарад байгаа учраас яг ийм зүйл болно гэж хэстэ адагч зүгээр л би ингэж бодсон. Ээж одоо нөгөө сүлүүд би нүдээр нутаг явна хөвсгөл явна гэдэг болохоор тэнд л ахтуусан байдаг баг. Нутгаасаа гараад айгүй удацсан чинь гэснээс яг ингээд гараад ирнэ гэж хэстэ бодогш. Зүгээр ингээд яг би уулзаг үз гэсэн те би ч одоо айгүй уяхан штэ юмд. Батлц айгүй сайхан санагдчихээн. Уулцгаа та. Уулцгах би бол холоос ч ихсэн хараад уулцаад бид нар байгаа шүү. Бид нар ингээ олоолаа шүү. Гэт мэдрэхгүй аявих хөсч जैन. Би чи ер нь ингээд бусдтай амар хайрдаг байх тастаа штэ тий. Хүн хүний амьдралд айгүй сайхан зүйл олон тохиолдог. Зүгээр ингээд тулаад хараад ирэхээр би бол ингээ үзгэд яхан ингээ дагаад уулжсэн учраас яг ингээ ороод ирнэ. Би тэр хүн хизээж хараагүй ч гэсэн миний ээжээс төрсэн миний ихч байгаа гэхэд ингээ санагдах надад бол айгүй гой санагдчих. Үнэхээр эсвэл нэг гайхалтай зүйл амьдралд байдаг бол нэрэ байдаг юм. Би эсвэл ингэ яриад сууж байгаа гэж бодохгүй юм шүү дээ. Нэвтрүүлгийн оролцогч Алтан Зултай адилхан цангинсэн дуутай бүсгүйд Учир байдлыг ойлгуулснаар баг хамт олон бидэнд багханч гэсэн амьсгал авах боломж олдлоо. Эгчийн нэг жудаа харж байгаагүй ч нэрийг нь сэтгэлдээ сийлсэн бүсгүй баярын нулимсан барьж үл дийлэн. Уйлал онж байгаа үсттэй ингээд нэг хүний өмнөөс цохлох зүрхтэй бусдыг баярлуулах юм сэтгэлтэй хүмүүсийн ажил ус дандаа л бүтдэг болохоор хүн болгон баярлж хүлээж авдаг бах. Би л бол тэгж бодоод байна. Ер нь хизээ нэг өдөр ингээд нөгөө талхны төрлийн гол дөр болно гэж ерөөсө бодож байгаагүй юу? Бодож байгаагүй шүү дээ тий. Ер нь яста бодож байгаа юм байна. Ингээд яг хаа дагаад ингээд уйлаад огшоод хүмүүсийн ингээд нэг юмыг ингээд мэдрэх нэг өөр дээр ихээр бүр энэ дотор нэг юм ингээд одоо ингээд энэ толгойн чинь ингээд багтаж чадаад байна шүү дээ. Яа одоо би өөстэй яах вүлээ энэ тэрэч гэдэг юм. Ер нь ингээд одоо тэгэд та нар надтай ирээд уулзахад би их ч байгаа нэрийг хэлээд ингээд тогтолж байгаа юм чинь тий. Би одоо тэр хүн дээр ингээд яваад очих нь гэнаад тастаа.
Ястал нэг сэтгэл татар нэг сонир байна. Болж байна шүү дээ. Тий, нэг ер нь сонир байна. Гэтэ ойлхасаа илүүтэй хэцэг хараад айгүй өрл. Ста баярлалаа гэд айгүй хаалмаар л байна. За тэгвэл цагийн дараа болцъё. За тэгээ. Би амар ядарсан. Тэсэмөө. Аха, засмал замаар яхад болж яггүй. Засмал замаар явахгүй яасан надаа. Ядарсан гээ, сайхан явж ярьлаа. Тогтоо, тухтаа та бүхнийхээ хичээл зүтгэлээ. Тэрээс хизээч харж байгаагүй ээжтэйгээ уулзахаар энд ирчлээ. Яг ямар сэтгэл төрт юм бол? Их тагдлдаг юм байна уу? Тий, тагдлаад яг нэг тийм үгээр илэрхийлж чадахгүй байна. Тэг ямар ч байсан нэг тийм юм хүлээгээл одоо хизээ уулзах юм бол гэж бодогдоод байгаа юм шиг сэтгэл их тагдлал энэ да. Ээжигээ олж уулзъя, над ахトゥ байна гэдэг чинь ийм байхгүй юу? Мэдээж миний ээж чинь сэл золоохон хүмүүс амьдралаа үргэлжлүүлсэн байж таараа. Ахаад хөөхтэй болсон байж таараа. Тэднэр хөөхтэй байж таараа. Би өөрөө хоёр охинтой байдаг. Ямиг яаж мэдвэ? Амьдрал бас хэцүү шүү дээ. Тэр би энийг танихгүй явж байгаад таарчгүй яг ураг удмаа төрөл саднаа мэднэ гэдэг чинь одоо ер нь хамгийн их чухал юм болоо гэж бодоод би хамгийн гол нь уулзъя гэж утсан байхгүй юу? Тэгэл тэр том сайхан залуучад явж байгаа л миний том сайхан бүсгүйчүүдтэй таарчул яа. Амар багт. За одоо бол 12 цаг 43 минут болж байна. Таныг бид нар ээжтэй тань 14 цаг туулзуулна. Гэтэ ээж тань хараахан бас таны тухай мэдээг байгаа. Сайхан мэдээ сонссон Алтан Туяа өөрийн эгч дүүнэрийн хамт Алтан Зул эгчийн угтаж явахаар ирж байна. Хизээч нэгнээ харж байгаагүй эгч дүүнар 40 гаруй жилийн дараа алд цэнхэр хадаг аяг дүүрэн сүү баярын өлмөстэйгээр инхүү уулзж байна. Бүгдөө дүүнэр нь үү тий? Энэ хамгийн том байна. Одоо яг битэр нэг тоглож жоохон бахтай би аяг юу адагсан тэгээд тэрнээсээ холдчихад одоо ингэ ирсэх хэрэг бүр баярлаад миний ганц дотны үе ирж энэ л гэж одоо сууж машин дотор уушраа яарсан дээр нөхрийгээ сайн энэ буулгачихгүйгээд ямарсан те намайг чи энэ буулгачихад өөрөө авчихгүйгээд ямарсан нөхртөө асаа эргэдэг байгаа байхгүй тэгэхэд Алтан Зул гэдэг нэрийг бол би одоо үди 51 нас хүртэл ингээл бодаал яддаг гэсэн. За сайн явж ирв. Одоо ээжиг ер нь төсөөлж байгаа бол төөргөн. Яаж танил? Зургаар нээж ер нь төсөөлж байна уу? Үгүй ээ, ястаа битгий. Одоо яг ээжийн царайлаа л та. Тийм, би ч одоо яг өөрөө ээжлтэй одоо яг байж байна. Ээж одоо 68 настай. За, за, за. Одоо ганц зүйл байж байгаа. Тэгээд ямар ч энэ та бэлэн байна уу гэсэн чинь сая бэлэн байна гэдэг. Манай маваг гихчтэй гэдэг байсан юм аа. Тэгэхээр Алтан Зул ихтийн маань ихч болж тарж байгаа юм. Тэгэхээр одоо нэг өөрөө за Алтан Зул ихч айлын том 7 дүүтэй гэж бодоодсэн чинь дахиад нэг ихчтэй болчихоом. Яг тэгээ ирээ Сэлэнг аймагт сурлаж байгаа нэгдүгээр 10 жил төгсөөд тэгээд одоо энэгээр ингээл амьдрал 100 ара мархаар амьдрал гэдэг үү чинь. Тэгэхээр 5 настай гэхээр таун хүүхд тахын баг насны явдлаа сайн санджин та тий? Сайн санана. Би ч нөгөө яг ээж яг өвөтэй байжхад шарал замсгддаг хүнтэй байжхад намаа гаргасан ойдын ангаахын нэг дор курс байжхад намаа гаргасан. Би тэрийг бол аяг мартдаг байхгүй тий. Алтан Зул гэдэг нэрийг бол би болоо айгүй сайн мэднэ. Тэгтээ одоо зүс танихгүй дээ гэж бодож байна. Амаа наа бальчмаа гэж чи ихчтэй ихчигээ олж уулзарыг гэдэг байсан баггүй харин би тэг гайхаад бас 7 дүүтэй яагаад надад ихч байдг юм бол манай аа хутлаа ярина гэж баймааргүй би ихчтэй байх хэвээр гэж одоо гайхаад бас баггүй юм. Хараагүй згсэн сэтгэл дотор улаасаа л нэг ээжээ хөвлөд бодсон хүмүүс чинь хүн холбоо гэж зүйл байдаг. Тэгэл үнэхээр сэтгэл тал үндэ ингээд тулаад ирэхээр энэ дотор л ингээд байдгийн байна.
Айгүй их зүйл ярмаар ингээд бүх зүйлээ ярилцмаар, бүх зүйлээ хуваалцмаар тэгээд одоо ганцаараа биш бүгдээрээ шүү гэдэг айгүй сайхан зүйл те бид нар. Бүгд энэ сайхан түүхийг ээжийнхээ хэлээс боожоод хол хол өссөн байсан бид нар бүгдээрээ зөв хөшөлтэй сайн сайхан хүмүүс болж яваад би хамгийн их баяртай байна. Тэгээд их чигээ бидрийгэ зориод ирсэнд ингээд сэтгэл бүр одоо энэ хоёр маань бүр юм хэлж чадахгүй. Би бас нөө төрөө нэг жоох ингээд ойлцоо болохоор бүр амар тийм энэ дотор бүр өөрийнхөө ингээд сэтгэлийг сайхан илэрхийлэх юмсан гэж бодоод бүр би л одоо ястаа ингээд ихцтэй ястаа нэрэ энэ бол ерөөсөө л Аста ээж бол одоо таныг хараад бүр ингээд санаанд нь ч орохгүй мэдхгүй байгаа болохоор зүгээр ямар ч байсан нэг хамаатны хүн ирэх байхаа гэдэг зүйл өгсөн. Тэрээс бусдын мэдхгүй байгаа болохоор ээж бол одоо аста нэр одоо яаж хөлөөж авах уу гэдэг л одоо зүгээр ээж бол үнэндээ л гэхдээ ээж бол үнэндээ таныг ингээд зүрх сэтгэлдээ бол мэдээж өрх хөөхөд ингээд зүрх сэтгэл байн тэгдчихдэг болохоор аста хамгийн их хүсэн хөлөөсөн хүн таа л байгаа. Тийм охин байх аста одоо үсгэл явмаар байна. Нахтан гэдэг уулзмаар байна гэд ээж танд ярьдаг байхгүй. Манай эцэнтэй хөвсгөлийн юм бол таарч байна. Хөвсгөлийн хүн цагаан ууж хөвсгөлийн цагаан уулга. Оо яна. Би чинь тэгвэл нуцтай болчихсон. Хүний амьдралд нүдэрмхийн зуурт юу ч өөрчлөгдөж болдог гэдгийг энэ хүү уулзалтаас харж болно. Насаараа хүний ганц өхөн явсан энэ л бүсгүй нэг ихч долоон дүүтэй боллоо. Говь нутгийн бүсгүй гэж бодож явсан тэрээр Хөвсгөл аймгийн унган хүүхэд болж хувирсан юм. Гэвэн тийм өнөр олололцсон. Таних дотн санагдлаа. Тий, ихчтэй гэдгийг бол би ааваасаа сонсч байсан. Чи нэг ихчтэй шүү, ихчтэйгээ бол зэрэг жаман бол захдаг байсан. Тэг аман их эрт намайг баг байхад өнгөрсөн болохоор. За нэг 6-7 настайсан баха. Тэр явцсаа л байх гэж бодож байна. Гэвэнт тийм олон адилхан хүн гараад ирэхэр чинь юу илээ гэж бодогдтив ба. Тэг ялчгүй харахад бол бид нар төстэй л юм байна. Гэхдээ бас нэг сони юм байна. Саяны уулзалтаас би өөр хөвсгөлийн хүн болж таарлаа шүү дээ гарал үүслэрээ. Тэгэнтэй ер нь хүн гэж ураг удмаа мэдэх ёстой юм байна. Би ч одоо өөрийгөө яг хөвсгөлийн хүн биш хөвсгөл суурсан. Гэхдээ хөвсгөл аймаг улаа уулын хүн гэж хэлэх дуртай гэдэгсэн чинь би үнэхээр л хөвсгөлийн хүн байсан би. Тэгэхээр сайн уу? Тийм тэгэж таарлаа. Хальтхан 5 минутын уулзалтаар би баг ураг удмаа бас мэдгэх шиг боллоо. Зарим нэг хүний нэрийг дууллаа тий. Тэгэж би өөрөө хатаа юу ч мэддэггүй байсан шүү дээ. Та түр машиндаа сууж ишвэ за. Бид хэд ороод таны тухай ээжэд тань хэлээд ээжтэй тань багахан хугацаанд ярилцчаад тэгээ буцаж гарч ирээд таныг авъя болох уу? Нэвтрүүлгийн турш асуулт хэвээр байсан. Эрлийн гол зорилго болох оролцогч Алтан Зулын төрсэн ээж энэ гэрт бий. Ингээд баг хамт олон бид түнтэй уулзахаар төрүүлж оров. Цэнхэр торгон дээлэрийн гойсон буурал гэрийн зүүн талд суун харагдана. Хүн дээр өвдөж өвчнөдөө шансан тэрээр ихэл ядрангүй байгаа нь түүний царайнаас илхэн харагдана. Намжилмагчаа хойлоо үзэгчтэй үнтлээд маск авч идэх үү? Бидний хувьд халдвар хамгаалтын дэглэмийг чанлан сахиж байгаа. Тэр нэмэлт зөв уран бүтээлчд бүгдээрээ вакцинаа хамрагдцсан. Би харин 3 удаа л хийлгээгүй. Өнөөдөр хийлэх гэж явжсэн чинь 2 удаа бод хийлгэцсэн. Тэгээ өнөөдөр 3 удаа хийлэх гэж явжсэн чинь хүүхдүүд замаас уттаа тэгээд иргэд ирсэн. За, би гайгүй юу? За яах вэ? Юу гэдэг яах вэ? Бүр их муу байснаа бодвол гайгүй. Одоо имийн гэ эмийн гад нөлөө гинү тийм мар өвдөд тэгээд хотод имлэгдэж байгаа яахгүй айгүй байгаагүй тэгээд одоо та хин хинтэйг амьдэрдэг юм одоо бол ингээл энэ гэрте бол ганцаараа энэ манай баг охиных хүүхдүүд бол ингээд ногтод мөхтөд зүү хараад энэ гэрте ингээл ганцаараа л байж таныг хайх ёстой хин нэг юм бие юу Одоо мэдхгүй ма би ч одоо багасаа нутгасаа гараад ахдгүй мэддэггүй ч дээ угаасаа. Алтан гэрэл. А? Алтан гэрэл. Алтан гэрэлээ. Алтан зул гэдэг хүн бол намайг сурж магадгүй алтан гэрэл гэхээр бис ойлгохгүй. Алтан гэрэл гэдэг хүн яахан? Алтан зул. Оо миний охин биш үү? Тийш тийм миний охин шүү дээ тэр чинь. Тэгээ ирчих юм уу?
Яачиг сургатаа тань гэдэг чинь. Тий алтан гэрлийн алтан зул гэж чаа. Тийм үү? Тий алтан гэрэл өгтэй алтан зул. Та охиныгоо өмнө хайж ирсэн үү? Одоо танихгүй хадаа зэрэг нэр нь бол байдгийг. Нэрийн нь бол дандаа л бодож идэх охин нөгөө тэгээд одоо өөрийн нь бол танихгүй та одоо хөгшин хүүхэн болчихмаа. Хадаа. Тухайн үед яг яагаад охиносоо холдох болов та? Оо яах вэ? Нэг яагаад нэг дорнолт руу нэг ажилд яваа тэгээд аав насраад эмээ өөдөр нь орхисыг. Алтан гэрлийн аав ээж дээр охиногоо орхисыг байхгүй юу. Тэгээд над тэгэл өрөөсөө би сэлэнгэр өрөөд ирсэн тэгээд тэрнээс ооч мэдгүй тэгээд аав насраад эмээ өвөө насарцсан. Тэгээд нэг ер нь та сорил тавиал байдаг байсан юм байна. Тавьсан тийм тэгээд охинтойгоо уулцсан гэж дуган бодоод байдаг Тэгээд одоо би юм уудахтай зэрэг одоо ч уулзахгүй дээ л гэж бодож. Тэгээд ойж. Таны охин таныг 40 гаруй жил хайсан. Би бас охиныгоо хайтгэл юм хот мот ороод ярмагт байсан. Тэгээд эмээ өвөн өнгөрөөд аав насараад тэгээд тэр ах нь архинд орсон юм билээ. Тэгээд уулзалдаж чадаагүй тэр ахтай. Та бид 40 гаруй жилийн өмнө та нарын хооронд ямар асуудал үүснийг бол шүүх цаг биш. Нэвтрүүлгийн оролцогчийн хүсэл мөрөөдлийг бол бид биелүүлэхийн төлөө ТВ Намдлын тал нэвтрүүлгийн уран бүтээлчд энэ хүртэл ирсэн байгаамаа. Тэгээд та охинтойгоо уулзах уу? Уулзах. Ирсэн бол уулзах биш. Сургалаад сургыг гаргаж чадахгүй болохоор одоо чи ээж нь одоо ингэж бие хаамуу тань чинь тэгээд утахгүй хэлгүй дээ тохинтой уулзах чадахгүй юм даа л сүлийн үтгэжэд боддог болсон. Тэгээд ер нь сүлийн охно байнг бодож өгнө та. Охно байнг бодож өгнө. Байнг боддог би. Миний охиныг алтан зууд гэдэг чтэй одоо хааны өвдөн юм бол доо нэг сурсан асуусан солонгос явсан гэсэн үү солонгос яваад ирсэн гэсэн нэг сураг сонссон. Тэгээ нөхөр нь зэргийн газар ажилтын энлээ гэдэг нөхөртэйг зэргийн газар ажилтын энлээ гэдэг нэг сонссон. Тэгээ дам нараагаар өшөө явахгүй мэдгүй. Гаднаас таны охин алтан зул орж ирж байна охноо үлээж авна уу? Ханийган ээжтэй нь уулзуулах гэсэн Ахмад хилчний мөрөөдөл ээжийнхээ бүлээн гараас атгахыг хүссэн охин үрийн хүсэл энэ цаг үед биеэн олж ээж нь охинтойгоо охин нь ижийтэйгэн 49 жилийн дараа уулзлаа. Миний ах уут юм аа. Харин уут юм цаа энэ өөрөө. Амар нөөж. Эх намт дээр жоохон тогоод хэлсэн бай. Тэр тийм сайн юм уу? За сайн. За таам сайн. Сайхан өндөр нас насэлсэн байна. Яг уу ээж нь одоо ингээд чамаг дандаа боддог. Яг ээж их хамар дуурасан тоогоод багын төрхөнд байна. Мэнэ. Хэнт юу нэг тийм. Яг том амартай шүү дээ. Тэг сайн яг ээжтэйг адилхан юм байна. Манайхан том амартай дөө яг хөө тэгээд. Ээж надад тал хүрлээ. Одоо юу баах вэ тэгээд одоо. Заримтай та зөвлөн миний охин байдаг хүн бодгонд ярин. Тэг нэг барагын харах юмсан. Ээж дэр ирсэн. Өстой баярлж. Тэгэл байна дөө хөөж. Я том болсон байгаацтай. Штэ нэг охиныгоо нэг ядахтай нэг ухаантай байхдаа охин харах юмсан дээ гэж яаж чинь. Дандаа боддог. Аа. Тэгээ энэ дүүнэт чинь ярина. Аа. Одоо алтан зул гээд одоо бальжмаа бол мэдчихэж байгаа чамайг тийм байна. Бусд нь бол мэдхгүй тэгээд.
охинтойгоо нэг уулзсан да миний охин хааны явдаг боллоо. Тэгээ нэг энэ үштэй нэг таарлцсан. Энэ үш гэдэг маань ямар юм бэ? Ягаа аавын чинь дүү. Аа би биш үү? Тээ. Тэгээ цохтуу явсан тэгээ юм ч өдөртэй юм ярьж чадаагүй. Та охины чинь танихгүй манихгүй гэдэг юм донгосоод тэгээ бол. Ах манай харин тийм намайг ирнэ. Оо тэгэлх дургуултай. За шиг үү гэдэг. За энэ миний зээ охин. Охин дээр нүсч. За энэ миний зээ охин. Зээ зээ. Тэг юм том охин юм нөхөн. Зээ зээ. Охин хоёр охин. Зээтэй болцоо. Зээтэй болсон. Та ч одоо 30-тай болсон. Дал үрж байгаа. Чи ч одоо 30 гараад. Би ч одоо 48 эсэлж байна да ээжим. Одоо одоо мэдэх. Тэг юм. Том охин маань гэр бүл болсон хоёр хүүхэдтэй. Одоо ахаад нэг жижигэн зээ байгаа надаа. Эсэлэн би эсэлэн дүүтэй миний охин. Намайг яваад нэг алтайг нь сонсон гэж. Хуулц тийм байна хуулц тийм байна. Нэвтрүүлгийн оролцогч алтан зул нулимсаа дутгаж залгиж харагдана. Тэр өнөөдөр тэнгэрт дэвшсэн аав, өвөө, эмээгээ хамгийн ихээр санан өгүүлж байгаагаа бидэнтэй хуваалцсан юм. Аам нээсэн бол гэж бодогт юм. Аагаа айгуух санаж. Өвөө нэг санаж. Яа ба хан за одоо үйлхгүй одоо хоёул аялаа үйл нэгний болохгүй шүү. Аял аялаа үйл нэгний болохгүй шинч. Ээцэж хэлэх хэстэй айгүй юу юм бэ? Тий. Тэр нөгөө ерөөсөө амьдралдаа харж байгаагүй хүний гээжээгээ дуудах бүр хэцүү юм байна. Дасан зогцоход нэлээд цаг хугацаа хэрэгтэй юм шүү. Чата насарал хүний ганц ах явлаа. Тэр хүмүүсийн буйнаар ёстой нараа өсхийн жаргалыг цаах үзлээ. Тэгээд ээжд нөгөөг байх энэ хүний яриа үнэн байх гэж бодчихын тий. Тэгээд ээжтэй одоо энэ хүнтэй уулзсаа их сайхан байлаа. Гэвэн тань хоёр насар хөвгшөлтөө. Миний төрсөн ом мон хүртэл буруу болж таарсноо яасан тий. Сайн тэр манаа нэг дүү хэлчих шиг байлаа. Тавлын нэвтрүүлгийг үзэж уйлж яснаас өөрөө энэ нэвтрүүлэгт оролцоод уйлж явах юм чинээ сонсонгүй. Нэр бас тийм байд юм байна. Гэтэл өнөөдөр ханийхаа сайхан хамт олноо бас бахархаж байна. Хэлийн цэргийнхээ хамт олноор хэлийн тэг 257-р ангийнхаа хамт олноор тэг сайхан байна. Тэг та тавлын нэвтрүүлгийнхээ хамт олон хэлийн цэргийнхээ хэл хамгаалах ерөнхий газрынхаа нийт бид бүрэлдэхүүн хэдийн 257-р ангийнхандаа баярлан татрахснаа дахин дахин илэрхийлье. Амьдрал баян гэж энэ л байхдаа гинт нэг л өдөр дүүн эгчтэй ээж нь охинтой болж тэд дахин бүл нэмлээ. Нэгж гисэн ээжийн элгийг төвтэйж нэг гэр бүлийн асуултын хариултыг эзлэхэд хамтран ажилласан хил хамгаалах ерөнхий газар болон хилийн тэг 257-р ангийн бий бүрэлдэхүүн Сэлэнг аймгийн Мандал сумын Цанд орхон зочид буудлын хамт олонд талархал илэрхийлье. Одоо ингээд 7 жилийн дараа ээж маань ингээд охинтойгоо уулзаж байгаа болохоор одоо ингээд аюух баяртай байна өө. Миний их жирлээ гэдэг амар том тим дүүрэн тийм л амар том юм дүүрэн жаргалтай л мэдрэмж төрж байна. Өнөөдөр сонссон шүү. Тэрнээс одоо сонсоогүй шүү. Тийм. Юу нэг ихжийн тухайн өмнө сонсчихсан үгүй. Юу ч ярихаал мэдэхгүй л тийм нэг баярлсан, хөөрсөн, догдолсон. Уулын энэ хүний ийм нэртэй ийм хүн байдаг гэж яг уу сонсчээсээ ээж аваасаа та нарыг ихч гэж нэг тийм хүн байгаа. Чухам тэгээд амин төгснийг мэдэхгүй. Тэгээд одоо 49 жилийн дараа ингээд бидний суураад ирнэ гэдэг чинь үнэндээ л дээрээ. Юу ч хэлхэл мэдэхгүй энэ бие болоо үнэндээ. За баярлалаа. Тэгээд та бүхэндээ элэг бүтэн амьдрал, гэр дөөрэн аз жаргалыг хүсэн өрөө. Тэгээд өнгөрсөн 40 гаруй жил охиндоо өгч чадаагүй хайр инэрлийг өгөхийн төлөө эрүүл сарвал их тох ортоо даа насалж орт наслаараа өгчээ. Тэгээд жаргал бүхнийг хүсэ. Баярлалаа. Ирэл дотор шиг.
тавлын нэвтрүүлэгтээ хамтдаа гарах хүмүүс та бүхэндээ маш их баярлалаа. Тавлын нэвтрүүлгийн энэ удаагийн зорилго бол биелэлээ олж ээжхэн хоёрыг 49 жилийн дараа уулзлаа. Тавлын нэвтрүүлгийн энэ удаагийн дугаар дээр хамтраа ажилласан хэл хамаалах ерхий газар болон хэлийн ТИК 257 дугаар ангийн бие бүрэлдэхүүн баг хамт олонд талархснаа илэрхийлье. Бидэнтэй зүг агаарай. ТВ8.